Сүхбаатарын талбай сар бүрийн эхний 7 хоногийн бэм гарагт ном солилцох өдөрлөг болгодог уламжлал тогтсон. Өнөөдрийн номын өдөрлөгт хүүхэд залуус Ахмад үеийн идэвхтэй оролцож, хэрэгцээтэй номоо солилцохоос гадна нийслэлийн хүүхэд залуучуудын сургалт хүмүүжлийн тусгай цогцолбрын багшуудад ном хандуулсан юм. Төв шуудангийн дэргэд 20 гаруй жил ном зарж байгаа баасан дорж энэ өдөрлөгт идэвхтэй оролцдог. Тэрээр 2008 оноос хойш 10-аад мянган ном хүүхэд залууст хандуулжээ. За 2-3 дугаар сард болсон өдөрлөгөөр 2419 дугаар ангид мөн л хамгийн олон ном өгчээ. Миний хүүхдээс ялгаа юу ах вэ? Гэхдээ 20 ангид байгаа гэд эрэгчүүдээ тусгаарлсан гэд хүн биш болчтгүй юм штэ. Тэд чинь бүгдөө л сайхан сэтгэлтэй болол гараад ирнэ, бүгдөө л эх орондоо юм ах юм. Тэгэхэд бас нэг ухаанд нь ухан шингэчгүй хүн шиг өөрсдөө уншиж мэдрээд тэг хүн шиг хүн болоод хүрээд ирвэл бид нар чи өлгөөдөө авахыг л хичээн үсттэй. Харин энэ удаа орон гэрээсээ дайчсан эзэгхийн хайр халамжаар дутсан хүүхдүүдэд ном хандуулна. Хүүхэд залуучуудад одоо нийгэмшүүлэх, төлөвшүүлэхэд бас энэ номтой нөхөрлүүлэх, номыг унших сэтгэл тэмүүлэг төрөлд энэ тал дээр бас олон талт юмуд ажиллагаа зохион байгуулдаг юм аа. Энд сурагчид эцэг эхтэйгээ зорин ирж өөрт хэрэгтэй номнуудаа бусадтай солилцож байна. За тэд хуучны ном түлхүү сонирхож байла. Тэгээ сургууч авчирсан чинь сургууч солилцож чадаагүй. Тэгээд үлгэрийн номуудыг зарим хүмүүс нэг номоор солилцоо, заримуудыг нь 2-3-аар солилцсон. Дээр үеийн номнуудыг хүнтэй хэдэм билээ? Тий, ямар ном? Ухаан далайн номоос ихтэйгээд дээр үеийн ном авсан. Аа, им дээр үеийн хэвлэлийн номнууд хүнтэй хэдэм билээ? Сүүлийн залуучууд ном ашиглаж байсан шүү дээ. Одоо сүүлийн үед тань бас арай өөр болж байгаа юм болов уу гэж бодож байна. Тэгээд ер нь бол одоо энэ их зөв юм гэж санаж байна шүү. Энэ өдрөлхийг нийслэлийн соёл урлагийн газар Улаанбаатар хотын Төв Номын Сан хамтран 1-р сараас хойш сар бүр зохион байгуулж байна. Хандийн хүрээнд ирсэн за Номын Сангаас бас олон хөвтэй байдаг. За мөн төрөл бүрийн актлсан тийм номуудаа болоод өөр бас эрэгтэй хүмүүст нь солилцоогоор өгж гэж фонд бол байжуулж байгаа. Иргэдийн хувьд энэ өдрөлөгт оролцох идэвхэн нэмэгдэж байгааг зохион байгуулагчид нь хэлж байлаа. 1-р сараас хойш иргэд 1000